Самартраны өрхм үзэгчдийн үдийн ам алдагяа 2000 оны 10 сарын 7-нд 5 гэргийн мэдээ өргөж байна. Өнөөдөр Арикнэтс улс одоо нийтдээ 7 сая 512,000 орчим хүн код өншлэгдсэн. Дэлгэцлэгдэж эдгэрсэн хүмүүсинтэй харьсаа 952,000 орчим байгаа м. Өнөөг хүртэл код өншлсөн маш амьд хүсэн хүмүүсинтэй 211,192 олсон байна. Өчигдөр 11 сарын 6-нд Америктэд нийтдээ 41940 орчим хүн шинээр гойшлогдсон. Насралсан хүмүүсийн тоо 705 байсан байна. За энэ мэдээлэлэг John Hopkins-ийн шинжлэх ухааны альбиосны тайлангаас авлаа. Өнөөдөр 5 гэрхтэх цагаан ордонд ерөнкелөгчийг имчилж байгаа имч альбиосны бичгээр гаргасан мэдээгдэлд ерөнкелөгчийн бий маш сайн байгаа. А Сүүлийн 24 цагийн дотор коронавирус толботой ямар нэгэн өвчин зовൂർ халуунгүй байгаа тухай мэдээлсэн байна. Зарим нь сайн мэдээ, ихэнх ерөнхийлөгчд хурдан эдгэх үсэ. Өнөөдөр 11-ний 7-нд болж өрнж байгаа дараах хоёр тохиол үйлдлийг онцлон мэдээлж байна. Нэгдүгээр нь дидрингелөгчд өршөлдөж байгаа Майк Пэнс болон Камала Хайраснарын хаз мэтгэлцээ өнөөдр ороо болно. Өнөөдр ороо Солд Лег хоттойгоо ихсэргол дэр Оройн 9 цагаас 10 цаг 30 минутын хооронд мэтгэлцсэн болно. За энэ мэтгэлцээн нь Америкийн томоохон хэвлэл мэдээлэлд телевизөд шууд дамжуулан үзүүлэх юм аа. Хойддоорт нь жил бүр Америкийн ЦСУ-ын Төрийн департаментас шууд оо Элтинтоор явдаг ногоон га суглааны бүртгэл өнөөдөр 12 цагаас албан ёсоор хэллээ. За энэ суглааны бүртгэл өнөөдөр ихэл 11 сарын 10-нд үргэлжлэх юм аа. За энэ сувлаанд өөрөө оролцох шууд бүртгүүлэх линкийг видеоны доор description хэсэгт оруулж өгсөн байна. Аман сувлааны майктанд өөрөө орж өөрөө бүртгүүлэх дэлгэрэнгүй заавар видеог удахгүй таахын төрөх болно. Дараагийн мэдээ Steam дэс хуулийн иргэн тоорн болж байгаа. За ийм нэг мэдээллийг хургий. За юуны юм өнөөдрийн байдлаар энэ Steam-с хуулийг тоорсон үйл явдлууд маш ойлгомжгүй, замбраагүй озцум байнт тийм учраас энэ талар аль болохоор одоо ярихгүй байхыг хичээж байна. А яагаад гэвэл миний өмнөх үеийнүүдийг нэг бүрстлэн үзээгүй хүмүүс дундаас нь үзсэн нөхцөлд магадгүй бороо мэдээл өгж тарааж байгаа мэт ийм ос одоо өрөөсгөл мэдээл хурц магадгүй байгаа учраас энийг одоо онцлон дөр дөж байгаа юм аа. За өчигдрийн мэдээнд үнөглөж эстүгэн суулийн хилжээс гарч байгаа тухай мэдээлсэн байгаа. Рингкелөгч хийсүүгний одоо цаураа арилж амжаагүй байхад Рингкелөгч чөчөгдөрөөр дахин жиргэгээр өөрний одоо өмнө нь хийсэн мэдгдлийг үгүйсгсэн ийм одоо мэдгдлийг дахин хийсэн багаа. Зо Рингкелөгч дахин одоо жиргэхдээ иргэдэд stimulus check олгох нэг одоо тосттой хувьail. Aware component татаас өгөх тосттой хувьail. Мөн page protection programming дахин сангуужлах нийтдээ гурван тосттой хувийг одоо хийж батлиа гэдэг ийм ураадаг бүхэй жиргээ хийсэн. Одоо ард иргэд байтгаа цагаан орчны тушимдлууд болон одоо зах зээл хөртлө очроо олохгүй гайхсан байдалтай байж байгаа юм а. За үүн дэ ботгоор өнөөдөр өглөө Nancy Pelosi болон Sangin Said Sternnuchnar уцаар ярьжээ. Энтэлээр бас ярилцсан байна. За энэ хоёр нөхрийн ярьсан Ираны гол сэдв бол нэн дэргэн толгондаад байгаа агарын төрийн кампануудын санх 100 төнтх хуулийг одоо дангаар нь хэлцэж батлах ийм боломж байгаа эсхийг ярилцсан байна. Одоогийн байдлаар чигцтэй ийм одоо шийдэлд хүрээгүй за яраа хэлцэр үлдэж байгаа юм байна. За яг үүнээс холбоотой хэрэв өчгдрийн мэдээг үзэж амжаагүй байгаа хүнс үнийг үзэж байгаа олол болсон үйл явдлыг тавьчихсан санаа л юм. Өчгдөрөв өдрөөс хойш 2 цаг өнгөрч байхад ерөнхийдөө энэ хувь системнэс хуулийн одоо хэлцээнээс гарч байгаа мэдэгдсэн. За, За, итгэрэн, энэ ху яриа хэлэлцээгээ сонгууль хүртэл хойшлуулья. Хэргуюу 11 сард намааг сонгууль би өмнөөс илүү гоё хөл батлж гаргая гэсэн утгаг хийж иргэ хийгээдсэн юм а. За ингээд энэ мэдээлэл хийсний дараагаар зах зээл одоо хямрал дорж томоохон одоо арилжааны биржүүдийн ханш унсан байгаа. За эдгээр энэ дотор агаарын тэрлийн компаниудын хувьцаа ус огтсон унсан тухай мэдээлжээс юм а. Энэ мэдээлэл гацны дараагаар хитгэн цагийн дараа буюу өчигдөр орооны байдлаар интгэлэж дахин жиргсэн байгаа. Чай, дэ, 40, эмчэхэ, хэ, доллары, а юу гэдэгч дахин мэдэгдэл хийхдээ агарын төрийн компаниудад зөвөөр 25 тэрбум доллар. Жижиг дунд бизнесийг дэмжих Project Protection програмыг дахин санхүүжүүлэхэд 135 тэрбум долларыг хуйлуудыг тос тос нь батал્યા. Яагаад гэвэл эдгээр одоо санхүүжүүлтийг хийх мөнгө нь бэлэн байна гэдэг. Утга бүхий зэрэг хийсэн аман үний зэрэгцээгээр эргэдэд дахин 1200 долларын бэлэн мөнгөн чек олгох ийм төрлцөгийг хурдан хийя найси velocity сонсч байна уу гэсэн утга хи би хийгээд байгаа юм аа за ингээд нэг өдрийн дотор үндсэндээ шал хоёр өөр утгатай мэдээлэл хийсэн за магадгүй миний бодлоор миний хувийн бодлоор онкологич одоо хүчтэй мэргэлснээр са, ухаан санаа тогтооргүй А гоо цагаард энэ тавтах муутай сэтгэл санаа дохторг уг айцтай байгаа олтай гама. За өнөөдрийн байдлаар байдал дохтортой бос тодорхой бос байна. Энд талар шин тодорхой мэдээл гарах тухай тавхын шуурга мэдээлэх холно. Дээрх мэдээллийн альбиос нэгсруулж ин найси блосигийн анхны альбом мөн ерөнхийлөвчийн өөрийн альбиосны твиттер болон жиргээ овоолснаас тавхын дээрх мэдээллийг хөрглээ. Хоёр дахь мэдээл нь H1 B beat долботой шин جرم хэрэгжиж эхлэх гэж байна. За тодролбол Америкийн Цус холдморийн яам боё Department of Labor Америкийн Цус дтоод дэргийн яам боё Department of uh, Homeland Security. Итгэр яамдаас хамт учраас нэрэмжэлтэй ажилчин авдаг H1B одоо виз олгодог. Юунь тавдаг, зөрмий чангатах шин журам гаргаад байгаамаа. За гадаад төрөгдөд ажлын виз олгох энэ процесс хөдлмөрийн яам болон цагаан шллийн албаны одоо хамтарсан хүчин чармайлт ордог учраас ийг хоёр яамны хамтарсан журам гарч байгаа юм байна. А харин хөлмөрийн яамны шинжрм маргаашнаас буюу дөрөвд өдрөөс эхлэн хэрэгжиж эхлэх юм байна. А харин дотоод гүйн яам буюу цагаан шлын албаны шинжрм хоёр сарын дараа 30 өдөр мөрдөж эхлэнэ гэж мэдээнд дурдсан байх юм аа. За ингээ дахин эхлээд энэ шинжрмууд нь ээж нэг бий буюу гадаад улсаудаас нарийн мэдвэлтэй ажилтан авч ажилуулдаг. Энэ визтэй холбоотой шинжрм байгаа. Охлморийн яамны шинжрмд дараа хоёр томоохон өөрчлөлт орж байгаа юм аа. Нэгдүгээр нь АЕЧ нэг бив бичэр ирэж байгаа гадаадын иргэнд ажилч танд олгож байгаа цалин Америкийн дотоодын зах зээл дээр байгаа ижил төрлийн одоо ажлын байрны байрдан дээр олгож байгаа цалингаас хавьгүй өндөр байх юм шаардлага тавьсан. Хоёрдогдоорт нь гадаадын ажилтнанд бакалавраас дээш зэргийн одоо эрдмийн зэрэгцэлтэй байх юм шаардлага тавьсан байна. Харин цаашдын алдны талд орж байгаа томоохон өөрчлөлт нь хэрвээ тухайн Америк компани дундын зуучлалын компаниар ажилтнаа авч байгаа бол Дотоон ажилтанд ажиллах эрхий зөвхөн 1 жилээр олгоно гэж заасан байна. За ингээд одоо бид төхөн мэдж байгаа А1 В визээр гадаадын ажилтанд Америк зэрэг улсад ажиллахаар ирэхэд ажиллах эрхий 3 жилээр олгож байгаа маа. За тэгвэл энхүү 3 жилиг 1 жил болгож багасгсан байна. За эдгээр өөрчлөлттэй холбоотой Дотоод хэргийн яамны сайдын мэдээснэр энхүү одоо шинэ журмнө А1 В визэнд өргөтгөл гаргаж байгаа нийт хүмүүсийн 3.1 д нь одоо ямар нэгэн байдлаар шууд нөлөөлнө гэсэн ийм бас тооцоо гаргасан байна. Атал шин дөрөлтөд Америкийн цус улсын технологийн компани Silicon Valleyд ажилладаг компаниудын одоо дийлэнх хөвн одоо ажилч та гаднаас авдаг. За ингээд гаднаас авч байгаа ажилчдын дийлэнх хөвн энэ төрлөөсөө ирдэг гэдгийг одоо хүмүүс гомддог олсон байнамаа. За ингээд ашрам дөрөлтөд Америкийн цус улс санхүүгийн жилдээ 1 85000 орчим эжг нэг B визэн код тогтоож ягдгаа гэсэн Мэдээлэл байна. Эндгээр мэдээлэлүүдийг их суулжын Америкийн цэц улсын дотоод хөдлөлийн яам болон хөдөлмэрийн яамны албан ёсны вэбсайтаас авсан байна. Этгээр мэдээллийг үзэх дэлгэрэнгүй мэдээллийг авах линкийг бидний dot description-д оруулж өглөө. Дараагийн мэдээ Amazon компани Аралентон хот болон Александр хотын сууллуудад 1 сая долларын тусламж үзүүлэх холсон тухай мэдээлэл байна. Замацан компарац оон нэс шатл гэх мэт томохон хотуудад хэрэгжүүлж байсан Right Now Needs <coughs> Fund гэдэг сангаар а дамжуулж Алентон болон Александро хотын төрийн өмчийн сургуулиудад 1 сая орчим долларын хандив өргөхөөр болж байгаа юм байна. За энэ хандив мөнгийг төрийн өмчийн сургуульдаа сурагчдын одоо сурах нөхцөлийг сайжруулахад зориулж зарцуулнаа. За эдгээрт нь одоо хаал хүнс болон сургуулийн одоо хэрэгсэл бусад зүйл зарцуулахад зориулж А бэлэн мөнгөний ваучер авгна гэдэг ийм мэдээ гарсэн байна. За санхүүгийн дэмжлэг хэрэгтэй байгаа сургуулийн жагсаалтыг сургуулууд тос өр дээр гаргана. Тийм учраас хэрвээ энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах. Магадгүй нэлбэр талууд сонирхолтой байгаа бол өөрийн сургуулийн нийгмийн ажилтнтай холбогд. Ийм шаардлагатай юм а. За мэдээний их сургууль жагдсан хотын ерөнхий боловсролын сургуулийн альбийн өсны одоо вэбсайт бага мөн одоо businesswire.com гэдэг сайт дээр энэ тухай анх мэдээлсэн байгаа юм а эдгээр линкүүдийг мөн ведрийн дотор дисплснээр оруулж өгсөн өнөөгийн точ мэдээ өгөр өндрөлж байгаа. Энэ манай мэдээний пизгаш шүүд бол лаг долом, лагжав, амар төвшин эрдэнэ, долгор дааш, ондрох цэрэн дурж, бомон зул, гонга. Таахнд баярлалаа. Таахны байнгын тууштай дэмжлэгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөндө хүрсэр байгаамаа. Агаланд андосн таахнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин олз хүртэл түрэв ш таа.